Энэ хороонд их нэг энэ компани үүсгэн байгуулалттай энэ төслийг тооцохдоо за миний 1200 айд байгаа бол 1600 машин зогсоол гарах юм аа. Ял гаргаа явсан. Энэ компани тэгж гаргаагүй учраас одоо батлцахгүй учраас ингээд ийм асуудал үүсэж байгаа үстэ. Яа, тэгтээ бас юм штэ. Хэцүү өрөөсөлд штэ. Одоо танах ингээд энэ байшин ингээд үргэлжлүүлээ барина штэ. Тэр зам хүртэл тарах барина штэ. Тэгээд хаа тийм төлөвсөн юм шиг хаана байгаа. Чамаг хэд мэд үү? Энд хэдэн хайл байна? Хэдэн машин зогсоол байна? Энд очиад өөрөө шахаж чинь та. Орц гарсан асуудал. Орц гарсан асуудал. Сүмийн газар дарагчид өөрөө хэллээ шүү дээ. Орлогдсон сая ирээд. Зөвхөн орц гарсан. Төдийхөн бол асуудал биш. Зөвхөн нэг утганы асуудал яригддаг бай. Нийслэлийн хэмжээнд орц гарсаа шийдэх хэрэгтэй гэдэг. Цаа одоо орц гарсан шүү дээ. Шийдэх шүү дээ. Ийм шиг гарах хэрэгтэй, тийм шиг орох хэрэгтэй гэж. Замны талаар улсын газар байгаа гэдэг юм ойлгохгүй. Энэ улсын газрыг яагаад иргэд бид нэр ажилхан ингэж эзэмшээд хуваалцаад эзэмшээх хэрэгтэй юм байна. Яг зөв. Тий би хэрэгэл үсчих юм. Чи яг зөв ярьж байна. Энэ газрыг Сурууга Монгол гэдэг компани эзэмшчихэж ээ. Тэрнийг нь Хурд гэдэг компани нөхөн олгор өгөөд мөнгө төлөөд авчихсан. Өмчлөх биш эзэмшгээр үү? Эзэмшгээр ээ. Тэгээд энд хөрөнгө оруулчих ээ. Ойлгосон уу? Хөрөнгө оруулагчдын энэ сүгчдэд бид нар ийм хөрөнгө оруулчлаа. Та нар ийм аян тогтох ёо амлаж байна гэд орлуулчих ээ. Тэм үү? Тэм үү? Тэгвэл энэ компани өөрсдөө энэ та нарынхаа юу урлуулсан та нарынхаа амьдралын тавтах утгачтай байна. Тэгэхээр одоо тэгээд тэндээр бид тойроод энэгээр явах шууд ингэж явах яг ялбар ялцаагаа байна. Ялбар юм байна. Таамаггүй. Эхний ялж нэгдүгээр яваад очиод болж байгаа юм тийм ээ. Тэгэхээр чинь ууса байга явж байгаа. Тогсоол. Манайх нөгөө нь хүүхдээ танаа өнөө энэ хурал руу танаа хоол юм шууд орчиж байгаа. Одоо би нэг ялхгүй. Энэ сүгчтэй ойрстой. Одоо чи танай хотгонд чинь танай хур хараалч чинь цэцэрлэг байдгүй байхгүй. Манай хотгонд цэцэрлэг байдгүй юм билээ шүү дээ. Цэцэрлэгийн тоон үргэлжлэдэг. Тэгээд дандаа манай энэ хашаагаар нүксээр өглөө ороогүй байрлаж байгаа. Одоо тэр ямар ч. Тэр асуудал ойрстой.